анхдугаар үндсэн хуулиас эхлээд арчилсан үндсэн хууль нь төрийн бүх эрх мэдэл ард түмнээс их сурвалжтай болохыг тунхаглан зарлаад жинхэнэ ардын эрчлөлөө нийтээр идэвхтэйгээр хуульчилсан түвхтээ. Хууль сурталчлах, хамтран хэрэгжүүлэх ардын эрх нэвтрүүлгийг та бүндээ танилцуулж байна. За, үзэгч та бүхдийн хамр амгалан айлтгыг ардын эрх сурал нэвтрүүлгийн 4-р дугаар эхлэхэд бэлэн болж байна. За, манай студиуд энэ удаад Улсын хурлын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбаатар өргөдөө оролцохоор ирсэн байгаа. Улсын хурлын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд Хишгэгийн Нямбаатар. Тэрээр орхийн сургуулийн гэрхцүүлч мэрэгчлэр дүүргэсэн боловсрол судлалын магистр, төрийн удирдлагын болон хууль зүйн ухааны докторант. Орхон их сургуулийн багш, Монголын өмгөөлөгчдийн холбооны өмгөөлөгч, Сонгөн Хайрхан дүүргийн төрийн захиргаа удирдлагын хэлтсийн дарга, Сонгөн Хайрхан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга тус тус ажиллаж байсан. 2016 оноос өнөөх хүртэл улсын хурлын гишүүнээр, 2020 оноос Монгол Улсын засгийн газрын гишүүн хууль зүй дотоод хэргийн сайдаар сонгогдсон ажиллаж байна. Танд өдрийн мэнд хүргэе. Сайхан сонсож байна уу? Өдрийн мэнд сайхан сонсож байна. За, ажил ихтэй байна уу? Их байна. За, танаа хамчийн ерөнхийдөө бол одоо их хурлын засгийн газраар хилцэгдэж байгаа нийт хуулийн төслүүдийн бараг дийлэнх нь боловсруулагдчих орж ирд юм шүү дээ. Тэгж байгаа. Хууль зүй дотоод хэргийн яам хоёр үндсэн чиг үүрэгтэй. Энийг бас нөгөө ерөнхийдөө олон нийт бас тэр борсоо ойлгохгүй. За. Нэг нь Монгол Улсын засгийн газрын хууль зүйн бодлогыг тодорхойлно. Хууль зүйн яамныхын чиг үүрэг. За, дотоод хэргийн яамныхын чиг үүрэг бол Монгол Улсын хилийн аюулгүй байдлаас ахуулаад энэ хилийн доторх нийгмийн дэг журмыг сахиулах, гэмтрэг зөрчлөөс урьдсан зэргийлэх, гэмтрэг зөрчил үүсгэсэн тохиолдолд таслан зогсоож, мөрдөн шалгах ажиллагаа явуулах зэрэг дотоод аюулгүй байдал руу чиглэсэн чиг үүргийг хариуцдаг хоёр чиг үүрэгтэй. Тэгээ бид нар хуулийн төслүүдэд өргөн барих хуулийн төслүүдэд үндсэндээ хоёр ангилж үзэж байгаа. Эхний ээлжинд өмнөх магадгүй тэрний өмнөх засгийн газруудын барьж ирсэн нийтийн эрх зүйн хууль тогтоомжийг босронгуй болгох энэ одоо хууль тогтоомжуудаа гүйцээ болсруулж дуусгая. За, энэний дараа бид нар энэ намрын чуулганаас эхлээд хувийн эрх зүйн салбар буюу бизнесийн эрх зүйн орчинг таатай болгох, бизнес эрхлэгчдийн тогломын дүрмийг ойлгомжтой болгох, эдийн засгаа дэмжсэн эрх зүйн шинжил рүүгээ хоёрдугаар алхам одоо степ хий гэсэн ийм агуулгатай хуулийн төсөл босруулах, хуулийн бодлого үндсэндээ явж байгаа. Таны хувьд бол одоо юу гэдэг нь шүүхийн шинжилтийн асуудал төр одоо их хурлын гишүүн байхаас эхлээл баг магадгүй энэс ч өмнөөс эхлээл нийлэн тийм нухацтай явлаа штэ. Шүүхийн шинжилтийн асуудал одоо иргэд олон нийтийн зунд сайнтай муутай янз бүрдэл яригдж байна. Салбар яам өдрөдөө ажиллаж байгаагийн хувьд энэ шүүхийн шинжилт гэдэг юм хэр зэрэг төвчөнд хийгдсэн гэж ойлгож байгаа вэ? Одоо яг бодиттой үрдэн үзэгдэж байгаа зүйлс нь инэ гэдээ ингээд хэлчихээр асуудлууд байна уу? Яг уу тий 2016 оны их хурлын сонгуульд сонгогдоод их хурлын гишүүн болсныхоо дараа одоо би шүгэл үлээсэн гэж хэлэх юм уу та? Шүүхийн систем болж өгөхгүй байна. Энэ систем нь өөрөө авилгад идэгдлээ. Шүүгч нар үнэлцлгүйгээр хөрөнгөчлөө гэдэг агуулгаар шүгэл үлээсэн. За, энэний дараа болсон үйл явдлуудыг бол билгийн мэдж байгаа одоо бид олон чаакцууд хийсэн. Улс төрийн олон акцууд хийсэн. Улс төрийн жагсаалт цуглаан хөдөлгөөнүүдийг байгуулж ажилласан хамтраад нөхдүүдийн хамт. За, эцсүүлд нь 2019 онд Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд шүүх эрх мэдлийн бүлэгт 3 зүйл заалт өөрчлөлт орсон. За, энэний дагуу тухайн үеийн засгийн газар шүүхийн тухай хуулийн шинэчлэн хариулгыг төслийг босруулах ийм ажил эхлүүлсэн, өргөн барьсан, миний бие ажлын хэсгийг ахалсан парламентт гишүүн одоо сул гишүүн байхдаа за ингээд хилцүүлэг урагшлуулсан, дараа нь бие засгийн газрын гишүүн болсон, хилцүүлэг зогсон байдалд орж тухайн үеийн төрийн тэргүүнтэй энэс болж бас зөрчилдөөнтэй зүйлсийг би парламентын чуулганы уралдаан дээр хилж байсан. Төрийн ордны зүүн чигүүрийн 3 давхарт шүүгч хүн ирж хинт хідэн жилийн ял өгөхө гэдгийг үүрэг даалгавар авдаг тэр ёсыг халахын тулд ерхийлэгчийн тавьсан шахал шаардлагыг бид биелүүлээгүй. За, яг энэ бүх саад татгаруудыг 19 оноос хойш энэ шүүхийн тухай хууль маань гэтлэн явсаар байгаа. Сая 3 дугаар сарын 1-ээс эхэлж Монгол Улсын шүүхийн тухай хууль
хүчин төгөлдөр үйлчилж эхэлсэн. Бид нар шүүхийн тухай хуулиар ямар том одоо шинчлэгийг хийж өгсөн бэ гэхээр эрхэм шүүгч та хэрэг маргааныг шийдэхдээ дараах одоо 40 гаруй хоригдсан зүйлийг хийж болохгүй шүү гэдэг ийм хүрээ хязгаарыг тодорхойлж өгсөн. Тий. За энийг давбал шүүгч таныг хөндлөнгийн үндсэн хуулийн байгуул болох шүүгчийн сахилгын хороо танд хариуцлага тооцно. Таныг цалингийн асч болно. Сахилгын шийтгэл бусад төрлийг ноогдуулж болно. Дээр нь таныг шууд чөлөөлөх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл томилгооных нь эрх мэдлийг бид анх удаага шүүхийн ерөнхий зөвлөлд авчирч гисэн. Өөрөөр хэлбэл хуучин тогтолцооны ямар байсан бэ гэвэл Монгол улсын ерөнхийлөгч шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийг томилоод шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүд хуульчдаас шүүгчдийг шилд сонгоод ерөнхийлөгчөд танилцуулж ерөнхийлөгч одоо томилдог байсан бол энэ удаагийн шүүхийн тухай хуулиар бид үндсэн хуулийн одоо байгуулах болох шүүхийн ерөнхий зөвлөлийг бий даасан байдлаар байгуулад шүүхийн ерөнхий зөвлөл нь өөрөө хуульчдаас шүүгчтэй шилд сонгоод ерөнхийлөгчөөр зөвхөн батламжлуулахар өргөн барих. А ерөнхийлөгч ганц тохиолдолд тухайн хүний батламжлахаас татгалзах хэрэгтэй гэдэг нь хууль заасан үндэслэл буюу одоо тэр нас нь тодорхой хуулийн тавьсан шаардлага нас босролын зэрэг дэвийг хангаагүй тохиолдолд ерөнхийлөгч татгалзах хэрэгтэй босод тохиолдолд ерөнхийлөгч томилох юм эрхийг энэ хуулиар бий болгож өгсөн. За дээр нь шүүгчийн өөрийнх нь ажил мэрэгжилтэд мөрдөх мөрдлөгөөг одоо боломжтой байдлаар хуульд тусгаж өгсөн. Энэ мөрдлөгөөс давсан хитэрсэн тохиолдолд тэр хүнийг огцруулах эрхийг нь бас тусдан нэг институцэд хариуцуулсан явж байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр яг хараахан өнөөдөр хууль үйлчилж эхлээд хэдхэн сар болж байгаа үед яг одоо юу гэдэг юм бодлогын шүүхийн шинжилэл үр дүнгээ олж байна эсвэл шүүхийн шинжилэл байгаа онсонгүй гэдэг юм уу ийм дүгнэлт өгөхөд эрт байгаа. А зөвхөн бидний хамгийн том юу вэ? Ирэх жилийн Transparency International олон улсын байгууллагын одоо 1 сарын 20-доор зарлагдах авлигын төсөөллийн индексээ бид нар одоо үнэлэмж нэг олон улс талаас харах хэрэгтэй. Хоёрдугаарт бид нар араас нь шүүх байгуулах хуулаа маш харалт оруулах хэрэгтэй. Гуравдугаарт материалын базыг эхлүүлэх хэрэгтэй. Тан дээр хаягдж байгаа бас нэг галттай хөүлэх юм уу да тий. Нөгөө зөвшөөрлийн тухай хуулийн шинжилсэн хариулах. Юу зүгээр одоо зөвшөөрлийн хуулаа дахиж өөрчлөх цаг үеийн ямар шаардлага байна? Ийм одоо гарцаагүй нөхцөл байдал байгаа юм уу гэдэг дээр бас хариулт байлаа нис. Би нэг нэр томьёо хэлийн нигилизм гэж үгэдэг. За нигилизм. За энийг эргэцүү онолд юу гэж үздэг вэ? Энийг эргэцүүг үгүйсэх үзэл гэдэг. Эргэцүүг үгүйсэх үзэл. За эргэцүүг үгүйсэх үзэл хэдийн үед их өргөн хүрээтэй дэлгэрдэг гэхээр манай өөртөө хууль тогтоогчид төрийн одоо удирд талмын шалт байгаа хүмүүс олон нийтэд хандаж, иргэд рүү хандаж эргэцүүг үгүйсэх үзлийг хитрхи их сурчлахаар нийтээр эргэцүүг үгүйсэх үзэл дамгаалж явдаг. Эргэцүүг үгүйсэх үзэл буюу нигилизмийн хамгийн том хор уршиг нь иргэдийн эргэцүү ухамсарыг хэдэн 10 жилээр нь хойш татдаг. Бид гадаадд явхаар хууль ямар сайхан хэрэгждэм бэ гэж ярьдаг. Буян тухай дээр бууж ирээд шууд гудамжинд шүлсэн айж эхэлдэг. Бидний хүүхэд байхад энэ эргэцүү ухамсар соёл хайрцан өндөр түвшинд байсан. Зүлгэн дээр гүшүүл 25 төгрөг гэж хүүхдүүд ярьдаг гэсэн. Гудамжинд нус цэрэг хайж болохгүй гэдэг зүйлийг багш нар бидэнд сургадаг гэсэн. За одоо бол та нар муусан төрийнхэн зөрчлийн хуулиар биднийг шулж мөлжиж усын төсөө үрдүүлж яана гэдэг ийм суртлан хуулгыг хүний өөрийнхөө манай намын удирдлагууд одоо намын одоо намаа сонгогдсон их хурлын сонгогдсон их хурлын гишүүд сурталдаг. Эрүүгийн хууль зөрчлийн хууль гэдэг нь өнөөдөр Монгол улсын үндсэн хуулинд заасан хүний эрх эрхчлөлөө хэрэгжих хоёр цайц хан хэрмэн. Энэ хоёр хууль байхгүй бол бид жунглийн дүрмээр амьдрна. Өөрөөр хэлбэл хэн ч хамаагүй хортой хүнс үйлдвэрлэж болно. Дүрмгүй амьдрна гэсэн үг. Энэ хойтлын айл балконоор хогоо хасгаж болно. Гудамжинд хэн хүчтэй нь хүчгүйгээ барьж аваад зодд цохиж болно. Гэрлэн дохоо байх шаардлагагүй.
дөрөн замын уул зур дээр хэн зоригтой нь дайрч мөргөж орж явна, мөргсөн тохиолдолд ямар ч одоо зохицуулт байхгүй болно, хэн нэгнийг алж шудаж болно. Тэгэхээр энэ би дахиад хэлье. Монгол Улсын үндсэн хуулийн 2 дугаар бүлэг 16 дугаар зүйл заасан иргэний зам ёсны болон зүй ёсны бүх эрхийн баталгаа нь Монгол Улсын өнөөдөр 2 энэ хууль эрүүгийн хууль зөрчлийн хууль. Нийгмийн хор аюулаар ихийн эрүүгийн хууль гэн нийгмийн хор аюул харьцангуй багтаагийн зөрчлийн хууль гэн 2017 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхэлж хүчин төгөлдөр үйлчилсэн зөрчлийн тухай хууль бол бид дотоодын эрх зүйн хэм хэмжээний актуудыг кодификацийн аргаар буюу төрөлжүүлэн нэгтгэсэн хамгийн том анхны хууль гэж хэлж болно. Кодификац. Монгол улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа 240 хуулийн хариуцлага шийтгэлтэй холбоотой хэсгүүдийг нэг хууль болгож нийтлж гаргаж байгаа. Нэгтгэж одоо батлан гаргасан анхны хууль. За, яагаад зөрчлийн хууль олон түмний дургуу тааллыг хөргөдгөө гэхээр энэ зөрчлийн хууль зөвхөн шийтгэх, торгох, баримтлах зохицуултыг орж ирдэг. Өөрөөр хэлбэл ариун цэврийн тухайн хуулиар тухайн аж ахуй нэгж байгуулах ийм үүр хүлэнэ. Энэ үүргээ биелүүлээгүй бол эргүүлээд зөрчлийн тухайн хуулиар хариуцлага хүлээлгэнэ гэдэг зөрчлийн тухайн хуулийн 17-гийн 16-ад ариун цэврийн тухайн хуулийн ийм одоо шаардлагыг хангаагүй үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлсэн нь тогтоогдсон тохиолдолд 100 мянган нэгжээр тархлаа. Их хурлаар батлагдж байгаа хууль болгоныг дагаж зөрчлийн тухайн хууль нэмэлт өөрчлөлт ордог. Гэр бүлийн хууль батлагдлаа, гэр бүлийн хууль батлагдлаа дагаад энэ хууль батлагдсантай холбогдуулж зөрчлийн тухайн хуульд дараах цаалтыг оруулна. Өөрөөр хэлбэл хүүхдийн эрхийг хамгаалах хууль батлагдлаа, мөн ялгааг орно. Гэр бүлийн тухайн хууль зааснаар эцэг их тэмээ үр хүүхдээ тэжээмдэх үүргээс ноцтой зайлсхийсэн. Хөдөлмөрийн анхны дадал зуршил олох үүргээс зайлсхийсэн. Монгол хэлний хэл заах үүргээс ноцтой зайлсхийсэн тохиолдолд гэр бүлийн хуулиар хариуцлага хүлээхгүй зөрчлийн тухайн хуулиар хариуцлага хүлээнэ. Тэгээ нөгөө хөөрхийн муу нэртэй луу данстай зөрчлийн хууль нь хууль батлагдах тоолондоо нөгөө шийдвэрүүд нь ингээд ордог. За, энэ удаагийн зөрчлийн тухайн хуулиар бид нэр ямар агуулга оруулж ирсэн бэ гэхээр манай өнөөдрийн одоо хариуцлагын нэгдсэн тогтолцоо гэж би нэг ийм зүйлийг томьёолоод байгаа зүгээр хэр олон түмэнд ойлгогдсон бол би зүгээр сайн мэдэхгүй байна. Жишээлбэл бид биш те хариуцлагын нэгдсэн тогтолцоо гэдэг нэг ийм хэлбэртэй. За, энэ болсонгүй. Нэг ийм гурвалжин пирамид гэх юм уу? Ийм. За. Ийм зүйл Монгол улсын хариуцлагын тогтолцоо гэж бодъё. За. Энэ тогтолцооны хамгийн энэ том хэсэг буюу суурь нь өөрөө Монгол улсын хяналт шалгалтын тогтолцоо багс. Өөрөөр хэлбэл төр өөрөө хяналт шалгалтын тогтолцоогоо хэрэгжүүлж иргэн аж ахуй нэгжийг саяны дурдсан тэр 300 хэдэн хууль тогтоомжийг хэрэгжүүлж яануугүй юу гэдгийг явцсан болон төлгөө танил шалгалтаараа хяналт шалгана. Энд зөрчил дутагдал ирсэн тохиолдолд энэ ихт одоо эзлэхгүй эзэлж байгаа зээс нь том. Энэ зайд шалган тусалж зөвлөн туслах хэрэгтэй. За, энэ шалган туслаад зөвлөн туслах чигүүргийг хэрэгжүүлээгүй тохиолдолд зөрчлийн харилцаа энэ том талбайг эзэлж торгож шийтгэх ёстой. Энэ зөрчлийн харилцааг давуж дахин дахин зөрчил гаргаад илүү хор уршигтай зөрчил гаргавал энэ хэсгээр нь Монгол улсын эрүүгийн хариуцлагын тогтолцоо орж ирэх ёстой. Тий. А, бид өнгөрсөн хугацаанд энэ доотлын байхгүй хийсэн. Ял шалгалтын тогтолцоо баг. Тий. Өөрөөр хэлбэл зөвлөн туслах, шалган туслах энэ одоо цар хүрээ энэ хоёрын хилийн зааг их хийлгэж өргөцсөн. Тэр энэ алдааг засаг залруулахыг зорж байгаа. Тийм учраас хяналт шалгалт зөрчлийн тухайн хуульд сануулгах шийтгэлийг оруулж ирж байгаа. Төрийн хяналт шалгалт хэдий зөксөд хэдий сануулад хэдий зөрчлийн харилцаа үүсэх зааг нь гаргаж ирж байгаа. А, түүнээс одоо байгаа зохицуултанд одоо нөгөө торгох шийтгэх юм уу? Энэ хувилбарууд нь нэмэгдсэн зүйл байхгүй юу? Ерөн баг харин багсгсан. Өөрөөр хэлбэл бид нар нөгөө 300 гаруй хууль дээр бас л жоохон төвөр хийж л үзлээ л дээ. Тэгээд зарим нь байх энэ төр шаардлагагүй зохицуултууд байна.
Энийг одоо энэ эдийн засгийг либералчж байгаа энэ цаг үед зарим зөрчлийг энэ төрөв хуулиас хасч өгсөн. Гэтэ сануулахгүй зөрчил гэж биш те. Энэ урдлын одоо төвшүүдэнгийн уул зур дээр гэрлэн дохоогоор улаан гэрлэр дайрч орчирч байгаа жолоочийг сануулна гэвэл энэ эрх зүйн дэг журам алдагдана. Ягаад гэвэл энэ хүн дайрч орж ирээд хүний амь нас эрүүл мэндэд хор хорлол учруулж хууц ийм зөрчил гаргаж байгаа тохиолдлыг хизээ сануулахгүй. А тэрнээс үүш нэг хойдлын цайны газрын ихч одоо хуушрын гоон зажилуулж гээд орж ирэхэд нь арзэтг нь ил байгаа тохиолдол манай улсын байцагс нар шууд торгочод байгаа байхгүй юу? Одоо энийг болио хэдүүлээ найзуудаа. Энэ тохиолдолд энэ хүнд 10 хоногийн хугацаатай зөрчлөө арилгах ийм албан даалгавар өгөө. 10 хоногийн дараа ирээд үзэхэд нөгөөх нь нөгөөхөрөө байж байвал нөгөө зөрчлийн харилцаа үсэл гэсэн ийм агуулга. За энэ парламентын хилцэж бас нэг шийдсэн хуулийн асуудал бол нийтийн албан тушаалтны томцооны тухай асуудал байна. Нийтийн албан тушаалтныг томлохдоо ийм сонсгол хэлбэрт томлогыг нь хийдэг байя гэж. Энэ хэр зэрэг оновчтой байна юу? Манай бусад энэ нөгөө томлогддог албан тушаалтнууд сонгогдож томлогддог албан тушаалтнууд энэ загвараар явчаасаа л гэж бид бодсон юм. Энд нэгдүгээрт улс төрийн албан тушаал эрхэлж байгаагүй хугацаа тийм ээ. Тухайн салбартаа тэр хүний нэр хүнд ямар байсан ашиг сонирхлын зөрчилд орж исэн үгүй юу? Босрлын шаардлага. За тэгээд дээр нь нөгөө тухайн хүний өөрийнх нь тэр үндсэн натур энэ болгоныг одоо нөгөө халуун сандал цуулгаж тал талаас нь шүүн тунгааж ярилцдаг энэ загвар руу орж ирж байгаа. Сайн шүүхийн ерхий зөвлөлийн гишүүдийг томлоход их олон зүйл яригдсныг та мэдчихэж байна тийм. Тэгэхээр ашиг сонирхлын зөрчилдөө хүмүүсийг урд нь яадаг вэ гэсэн бол томлох хэн нэгэн эрхгүй албан тушаалтан субъект шууд дууж ирээд намтрын нэг хагас дутуу танилцуулаад тэгэл томилцдаг ус. А одоо ингээд томлогооны сонгон шалралт хийдэг болоод ирэхээр өөрөө нөгөө нотоо факттай хүмүүс аль болох ирэхээс ичнэ. Ягаад гэвэл улс орон даяар урд тожтойх нь булаа булгааг дэлгээд ингээ ярдгал ийм загварыг л бий болгоё гэж бид ихэн зорьсон. Тэгээд тухайн үед би бас шүүмжлүүлж л байсан. Гэхдээ би одоо эргээд харахад нэг тийм хүний эрхийн үндэсний комисс төр бол би алдаатай зүйл болоогүй хаа гэж бодож байгаа. Зөв яг ихний сонгон шалралт бол ингэ тийм байлээ. Тухайн нэр дэвшигчдийн нөгөө бэкграунд уу юу CV-г нь харж бол тэгэл хамгийн боловсролтой гадаад мандад төгснүүдийн тэгэд гинтэрэг зөрчил томлогдоогүйг нь нөгөө хараат бус олон байгууллагуудын төлөөлөлд нууцаар санал хураалт өгөөл тэгэл гаргаад ирт юм л. Тэгээд тэр нь их хурл дээр ирээд нөгөө томлогооны сонсгол хийж бол эцэлдэг ийм л зарчимтай. За яг одоо таны ажиллаж байгаа ахалж байгаа ажлын хэсэг шүү дээ. Одоо авлигын индексийг бууруулах ажлын хэсэг. Тэгээ манайх ч одоо жил болгоно л нөгөө авлигын индекс ухраад ийн л гээд идэх тийм. Олон нийтийн зүгээс ч гэсэн хэвлэл мэдээллийн техникч гэсэн хөндөд байгаа асуудал нь тэр шүү дээ. Энэ замын үүд ер нь хил гайлын бонтууд түшгэлж байгаа. Төрийн албан тушаалтнуудыг хяндаг шалгадаг ийм асуудалд явдаггүй мул гэдэг зүйл байгаа. А буруугүй байж болно шүү дээ. Гин буруугүй. Үнэхээр зүг зүйтэй ажиллаж байгаа. Тэгээд чамд айгүй тодорхой тогтоогдож болдог юм байна. Шалгалтын ажлууд хийгдэж байгаа. А хийгдэж байгаа. Нүүрсний хулгай нүүрсний хулгай гэж нэг тустай байна. А хил гайлын бомтор нэвтрүүлэхэд очор дугаар дайруулсан гэдэг нэг асуудал бас шалгаж байгаа. Дээр нь тэр нөгөө юутай холбоотой автоверийн үндэсний төвтэй холбоотой. Ер нь бол би өдөр тэр автоверийн үндэсний төвс хэд хэдэн хүмүүс одоо шалгагдаад асуудал явж байгаа. А зөвхөн би ингээд яг саяны нөгөө хятадын талтаа нийлээд өөрийнхөө экспортыг импортыг хязгаарлаад бүгдийн чингэлэг болох ажилд манай одоо төрийн эрх бүхий албан тушаалтнуудаас араач оролцсон тийм үйлдэл байхгүй л гэж бодож байгаа. Тэрнээс үүс замын үдэ асуудал шалгаж байгаа. Гашин сухат төрх асуудлууд шалгалтын ажлууд хийгдэж байгаа. Автоверийн үндэсний төвийн олон хүнтэй холбоотой асуудлууд байгаа. Хилийн цэргийн бас тодорхой албан тушаалтнуудтай холбоотой энэ төр асуудлууд шалгалтын ажлууд хийгдэл явж байгаа. Энэ чинь өгтөн тагнаж тэр шалгадаг мэрэгжлийн байгууллагуудын ажиллаа хийж байгаа. Түүнээс хойшхын мөрдөн шалгадаг ажлууд хийгдэл явж байгаа. Манай бас авлиглалын индекс яагаад уурчлахгүй ухраад байгаа юм шалтгаан нь. Одоо таа бол хэллээ шүү дээ. Харьцангуй хурдан шүү. Энэ маш тодорхой хэлхий гэдэг болсон гэдэг. Тодорхой хэлхүү тий. За тий. За нэгдүгээрт бид нар улс төрийн намуудынхаа санхүүжилтийг өрчлөгч ил тод болгоо. Улс төрийн намууд яг одоогийнх шиг ийм санхүүжилттэй санхүүжилт нь далд хин хин дүгрэг хандуулж байгааг нь мэддэхгүй. Мэддэхгүй. Ийм байгаа тохиолдолд дээр нь тийм ээ маш хэмжээний мөнгө зарж үрж сонгуулдаг ийм тогтолцоотой байгаа тохиолдолд энэ
засрахгүй гэдэг шууд хэлсэн. Хоёрдугаар төрийн өмчт компаниудаа яг өнөөдрийнхөө юм засаглалтаа байгаа тохиолдолд наач арилахгүй гэж хэлсэн. Тэ. Өөрөөрлөл бид энэ хоёроо шийдчихэж маш олон байраар урагшлана. Өөрөөрлөл болохгүй байгаа юм да. Би сонгуульд ялаад миний сонгуульд ажиллаж исэн үнийг би эрдэнтээр юм уу таван толгойдэр томилоод байгаа тохиолдолд өөрчлөгдөхгүй. Энэ нөхцөл байдал өөрчлөгдөхгүй. Тэгэхээр яах вэ? А тэгэхээр бид нар сая уг нь бол хууль одоо өргөн барьчлаа тэгээд хэр явах юм бол энэ чинь парламентын босго давна гэдэг хүнд юм биш үү? Төрийн болон орон нутгийн өмчлөлт компани эрхцүүлэн байдлын тухай хууль гээд яг л өргөн барьсан. За энэ нэг тал та нөгөө засаглалаа сайжруулъя. Хоёрдугаар төр ер нь бизнес хийхэд хязгаарлал гэж байгаа энэ хууль нь. Төр өрөөсөө 1 2 3 4 гэсэн ийм төрлийн бизнес юм. Бусдын бүгдийн хувьчил либералчл төр хувийн сектортойгоо 30 жил өрсөлдөж эхэллээ. Төрийн бизнес хийжээч ашигтай ашиггүй байсан хариуцлага хүлээдэггүй энэ тогтолцоогоо өөрчлөё. Төр 5-5 жилээр хөгжлийн төлөвлөгөөгөө зарл. Тэр төлгөөнд заасан чиглэлийн хүрээнд л компани байгуулах асуудлыг айгүй хатуу болгож өгөө. Тэгээ засаглалын одоогийнх шиг ийм байдлаар томилж болохгүй. За төрийн хийх бизнес гэдэг та 4 1 2 3 4 гэж хэлсэн. За энд юу байна? Стратеги ач холбогдолтой тодорхой төрлийн бүтээгт бизнесүүд хийгээс өөрөөр годоо эрчим хүчтэй гэдэг юм уу? Тийм ээ. Энийн тэгтээ эрчим хүчгээ бүхэлдээ байж болохгүй шүү дээ. Энийн одоо тэр дамжуулах шугам нь жишээлбэл төрих байх хэрэгтэй ч юм уу, тий? За их үсүр нь төрих байх хэрэгтэй ч юм уу. Тэр дунд нь нөгөө борлуулалт хийдэг тийм ээ, дамжуулан цаашаа зардаг энэ төр нь бас өөр компани хувийн сектор байж болохыг үүсэх аргагүй. За дараагийн дугаарт уул уурхайн том стратеги ордуудаа яах. Шууд хувьчлаад өгөх юм уу? Эсвэл засаглалын сайжруулаад IPO гаргаад бидний явах юм уу? Тийм ээ. Гэх мэтлэнгийн ийм тодорхой цөөхөн бизнесүүдийг л төр хийгч. Гэтэл өнөөдөр манай юу хийж байгааг бол өнөөдөр бохир соруулдаг бизнесийг ч төр хийж байна, хоол хийдэг бизнесийг ч төр хийж байна, хувцас ойдаг бизнесийг ч хийж байна, барилга барьдгийн ч хийж байна, банкын ч хийж байна, бүгдийг хийж байна. Ингээд ирэхээр төр өөр айгүй том бизнесийн оролцогч, бизнесийн тоглогч түүнд маш хэмжээний мөнгө эргэлддэг тийм ээ. Гэхдээ тэгэл мөнгө эргэлдэж хахад наач парламентын босог давах юм. Өнөөдөр тэгээ энэ асуултыг бид нар давнаа л гэж найдал оруулж шít. Хоёрдугаар төч тест тийм ээ. Эрдэнтеэр жишээ авахад эрдэнтийн уулын байжуулах үйлдвэрийн одоо худалдаа авалт тийм ээ. Бүтээн байгуулалтын өртөг жилд хэдийн их найдар эргэлж магдгүй одоо нэг их найдыг худалдаа авалт дээр гүйцэтгэх хөтөлбөр гар үсэх зүйл чинь. Гэтэл бид өөртөө их хурлын 76 гишүүн нийлээд тухайн жилийн хөрөнгө оруулалт гээд 150 тэрбум төгрөгнөөр хоорондоо хэрэлдээ суудаг хэвээр. Тэг бид нар энийг л солих хэвээр. 5-7 муу ялгаагүй. Бид нар гүйцэтгэх хөтөлбөр яа засаглалаа сайжруулах юм. Гаднаас CEO авчрах юм уу? Эсвэл менежментийн багийг гадаад дотоодоос сонгон шалгуулах юм. Ийм байдлаар засаглалаа сайжруулахгүйгээр энэ арилгын индекс юм урагшлахгүй. Бид нар нэг үеийн бодвол олон ажил хийлээ. Зөвшөөрлийн хуулийг одоо эцэлж байна. Цахимжуулж байна. Газар олголтоо цахимжуулж байна. Тэ мэ? Зөвшөөрлийн тогтолцоогоо цахимжуулж байна. Хүний оролцоог багасгаж байна. Ингээ бид нар ийм тодорхой одоо өөрсдийнхөө хийж бодох төвшний ажлуудыг хийж байна. Тэгэхээр гадны байгууллагуудаас өгч байгаа зөвлөмжөд хоёр ажлаа хий гэж байгаа. Тэгээд улс төрийн намуудын тухайн хуулийг ажлыс гарцсан явж байгаа. Энэ улс төрийн намуудын тухай хуулийн одоо улс төрийн намуудын тухай хууль улс төрийн намуудын санхүүжилтийн хуулийг нэгтгэх үү эсвэл тусад нь гаргаж ирэх үү энэ шийдэгдэх бах. Хатуу гишүүнчлэл хатуу өмч хөрөнгөтэй байх тийм ээ зөв үү буруу юу? Сонгууль болгон дээр заавал хуулагч авч ажилуулдаг тийм ээ ийм өнөөгийн сонгуулийн тогтолцоо явах уугүй юу гэдэг. Энийг угзуургаар нь шийдчихэж энэ улс төрийн намуудын санхүүжилтийн асуудлыг илүү их тодорхой болно. За одоо яг өчигдөр өнөөдөр хөрнөд байгаа нэг үйл явдал. Эрүүгийн хөлд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл за түүнийг дагаж нөгөө прокурорын томилгооны чинь асуудал орж ирлээ шүү дээ. Энэ яг шуудхан ерөнхийлөгчийн шавхалтаар та эргүүлээ татчихсан. За би хариулъя. Монгол улсын үндсэн хуулинд Монгол улсын ерөнхийлөгчийн хинтэй ч хуваалцахгүй улсын хуралтай зөвхөн зөвшөлдсөж томилох, ерхий прокурорыг томилох, ерхий прокурорын орлогчийг томилох хэрэг үндсэн хуулинд бий. За. Өөрөөрлөвл хинтэй шуулцах. Энэ үндсэн хуулийн энэ зохицуулалтаар ямар нэгэн
тухайн албан тушаалтныг албан тушаалд үндсүүлээр тавьсан шалгуур байдгүй. Өнгөрсөн 17 оны 7 сарын 1-ээс өмнөх прокурорын байгууллагын хуйлууд ч гэсэн яг адилхан ерөөсөө мэрэгчлэрээ тодорхой хугацаанд ажилласан хүмүүсийг л ерөнхий прокурор томилох хэрэг ерөнхийлөгч хадгалагдаж ирсэн. Тухайлбал Монгол улсын ерөнхий прокурор ажиллаж байсан Монголын Алтуй гэдэг хүн шилбэл өмгөөлөгчөр ажиллаж байгаад баг үндийн ерөнхийлөгч үед Монгол улсын ерөнхий прокурор томилогдож байсан. Тэгэхээр би бол энэ үндсэн хуулийнхаа энэ зарчим талаас хит хязгаарлаж ерөнхийлөгчөд хит их тулгал төлөөлгсөн ийм хуулийг нэгдүгээр төөрчлөх нь зөв юм аа гэдэг хуульцсан бодлого гаргасан. За гэр бүлийн хууль гэж бас байгаа шүү дээ. Гэр бүлийн тухай хууль гэдэг. Архив шүүсэн чинь 1973 оны гэр бүлийн тухай хуулийг бичгтээ тухайн үеийн хуулийн яам бичсэн юм лээ. Дараа нь 1997 оны гэр бүлийн хуулийг бичгтээ мөн тухайн үед хуулийн яам боловсруулсан юм лээ. Сайн энэ ингээд нийгмийн хамгааллын яамнаас бичсэн. Өөрөөр хэлбэл гэр бүлийн харилцаа гэдэг нь нэг өөр байхгүй да. Тэр төрөөс дэмжих мэмшгүүл дандаа юм бодлогын баримтчгүүд дээр араас нь төсвийн тавиад хийгдэх ёстой. Тунхагласан хим хэмжээд хизээч ямар нэгэн хариуцлага байхгүй. Тэгэхээр бид нар энийг яагаад шинээр бичих шаардлагад үүссэн бэхээр нэгдүгээрт тэгч ихэр хүүхэд төрүүлэх харилцаа бий болж байна. Энэ факт мөн үү? Хоёрдугаарт хүүсээс олох харилцаа бий болж байна уу? Болж байна. Гуравдугаарт энэ гэр бүлийн гэрлэгчдийн үүрэг хариуцлагыг илүү тодорхой болох шаардлага байна уу? 97 оны гэр бүлийн хуулиар хоёр том концепц үзэл баримтлал үзэл санаа хэрэгжээгүй. Нэг нь ургийн овогтой болгож цус өрдөлтийг холдуулах, хоёрдугаарт гэрлэгчдийн гэрээ буюу гэр бүлийн гишүүдийг илүү хариуцлагажуулах энэ хоёр харилцаа хийгдэг. Өөрөөр хэлбэл гэрлэлтийн гэрээ байгуулсан гэр хосууд бараг одоо бий бол чадаагүй. Хоёрдугаарт ургийн овог дээр нийт монголчууд 90% нь борчгон болсон. Тэгэхээр одоо бид нар энэ шинэ гэр бүлийн хуулиар ДНК-гийн шинжилгээ авдаг болё. Болд 72 гэрлэгтэй харьяа аймгийнхаа төвийн эрүүл мэндийн төв юм уу эсвэл шүүх шинжилгээний байгууллага төр шүлсэн өгөөд энэ хоёр ойрын төрөл садан мөн үү биш үү гэдгээ үндсний үндсэн дээр хэлэхгүй л манай цус ордлт айгүй өндөр аюулын харанга дэлгэцэд байна. Энийг бид нар энэ хуулиар засъя гэж байна. Хоёрдугаар гэрлэлт их хариуцлагагүй гэрлэлтүүд хийгдэнэ байна. Цуцлалт их өндөр байна. Тийм учраас энийг гэрлэлтийн гэрээтэй болгоё. Гуравдугаар бид нар энэ уг удмаа овгоо сэргээ гэвэл энэ 1915-аас 16 онд хийгдсэн хүн амын тоолгыг бид нар архивын ерөнхий газар гадаад улсаас олж ирье яа. Түүнийгээ цахимжуулчихъя. Тэгээ тэрнийхээ дагуу одоо үнэхээр ээж аав нь чиний ургийн овог тэр шүү гэж хэлж өгөөгүй ургийн бичиг хөтлөж яваагүй л тэрийг нь ядаж цахимаар шүүх боломжийг нь энэ хуультай уйлдуулж өгөө. Дээр нь угийн бичиг хөтлөдөг болё. Угийн бичгийг хөтлөх үүргийг бүр аюу тум хариуцлагажуулъя. Арга зүйг нь энэ хууль батлагдахтай болботой хийж өгөө. Гэр бүлийн гишүүдийн дундаа хамтран өмчлөх өмчийг ингэж тодорхойлё. Цуцлалтыг өнөөдөр цуцлж байгаа хоёр арга байгаа шүү дээ. Захиргааны журмаар гэрэл цуцлал, шүүхийн журмаар цуцлалт гэдгийг илүү бас босронгуй болгож өгөө. Амьдрал баян учраас шин шин фактууд бий болоод байна гэд ийм хууль зүйн фактлаасаа гэр бүлийн тухай хууль бичигдэж байгаа маа. Тэрнээс 10 жил ингэж татгдсан зүйл байхгүй. Одоо энэ намрын чуулганаар бид нар өргөн барьна. Ажлын хэсгийг манай солонгоод ицээд ахлаад явж байгаа. За дараагийн нэг том сэдв байгаа. Одоо хууль зүйн сайтаас асуухгүй бол болохгүй сэдв. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал хилцгдээд энэ үн энэ 5 сарын сүүл 6 сарын ихээр баг орхоор юм шиг юм өөрчлөсөн товч баг олон нийтэд очсон байлээ шүү дээ. Одоо арай амжихгүй болж байгаа шүү. Магадгүй одоо юу гэдэг нь хуулийн хүрээнийхэн бол энэ 8 сар хавцаа ч юм уу ээлжид бус чуулган орж магадгүй ч гэсэн тийм хүлээлт байж байгаа шүү. За энд одоо яг ямар гол агуулга энэ өөрчлөлтөд тусгагдж орж ирж байгаа юм? Ямар ач холбогдолтой? Яагаад? Би нэг хоёр юм хэлье. Нэгдүгээрт үндсэн хууль гэдэг бол нийгмийн гэрээ. Хоёрд гэвэл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг бол одоо Томас Джефферсоны нэг алдартай үг байдаг. Жаал хүүг багад нь өмсчээсэн хувцсыг насан туршийн хойно нь өмсгэж шахацгаатай адил зүйлийг хэлнэ. Өөрөөр хэлбэл нийгмийн хөгжлийнхөө хурдстай уйлдаж нийгмийн гэрээ тодорхой хугацаанд шинжлэгдэж
өөрчлөгдөж явах ёстой гэдэг ийм зүйлийг нэгдүгээр хэлье. Хоёрдугаарт Монгол Улсын Ерөнхий Сайд Оюун Эрдэнэ 1992 оны шинэ үндсэн хуулийн одоо протоколыг өөрөө яг бичилж их олон хоног сууж тэгээ үндсүүлийг сруулж гэдэг ийм ном хэвлүүлж гаргасныг та бүхэн бас харсан байна. Тэр дотор нэг онцол жишлэх нэг 2-3 зүйл байгаа. Тэрний үүхээр яг үндсүүл хэлцэж хагаад засаглалын хэлбэрийг тодорхой болгоё гэж санал хураалт хийгээд 48-48%-аар 2 хуваагдсан. Тэнцээ. Парламентын засаглал уу, ерөнхийлөгчийн засаглал уу гэдэгтэр. Тухайн үеийн ардын хурлын депутатууд 2 хуваагдахаар дундын ийм хувилбар гаргаж ирээд нөгөө 2 тас хуваагдсан 2 талыг эвлрүүлээд яг дундаас нь өнөөдрийн ийм бидний байгаа өнөөдрийн одоо хагас ерөнхийлөгчийн хагас парламентын засаглалын хэлбэр гарч ирсэн юм бэл. Тэр яагаад өнөөдөр үндсэн хууль өөрчлөх бодит шаардлага байна вэ гэхээр бидний тоглоомын дүрм маш тодорхой байх ёстой. Өөрөөр хэлбэл Монгол улсын ерөнхийлөгчийн нэг орооны шампансагтай шинэ жилийн мэндчилгээ нэг их найд төрөх хүрдгүүл байх ёстой. Яг үгүй юу? Өөрөөр хэлбэл нэг ороо мэндчилгээ төвшүүлэхдээ тэтгэврийн зээлийг бүрэн тэглэнэ гэд нэг их найдын шампансагтай мэдчилгээ хийгээд байгаа. Тэрнтэй параллельны парламент засгийн газар нь дахиад нийгмийн халамжийн том хөтөлбөрүүд ингээд зэрэгцүүлж явсаар гоод бидний өнөөдрийн үрийн гадаад үрийн нөхцөл байдал ийм хэмжээнд хүрчээд явж байгаа. Тэгэхээр бид нар яаралтай өнөөдөр засаглалынхаа хэлбэрийг өөрчлөх, тоглоомын дүрмээ тодорхой болгох, зэрэгцэж ард түмнээ сонгогдож, зэрэгцэж амлалт өгдөг халамжийн улс болтол нь одоо популизмыг төгс төгөлдржүүлэхгүй тулд бид нар өнөөдөр засаглалын хэлбэрийн одоо нэг бол одоо тэр ерөнхийлөгчийн хөрн нэг бол парламентын гэдэг тэр сонгогдох засаглалынхаа хэлбэр лөө бид нар шилжих зайлшгүй шаардлага байна. За жил болгон бид нар улсын төсөв батлахтаа 2.5-аас доошгүй их найдын өр үйлдвэрлэдэг. Өөрөөр хэлбэл улсын төсөв дандаа алдагдалтаа баталж явдаг. Энийний одоо юу гэдэг улсын төсвийнхөө задрагаа аваад үцгэр те баг 3 орчим нь зөвхөн халамжид 10 их найд батлахад 3-ийн халамжид тийм ээ 2-ийн өмнөх үрийнх хүү зээлийн хураамжинд за 2.1 хэдийн боловсралд одоо 1.9-ийг нь эрүүл мэндтэй ингээд явсаар гоод хамгийн сүүлд нь 150 тэрбум төгрөгөөр одоо бүтээн байгуулалт магадгүй том төсөл нөгөө эдийн засгийг шинээр сэлбэх үйлдвэрүүдэд ажилтурчих зэрэгт ерөөсөө мөнгө тавьж чадахгүй ийм маягаар л бид нар амьдрч ирсэн. Тэгэхээр энийг бид нар өөрчилж засаглалаа зүг болгох юм зүй ясны шаардлага байгаа учраас өнөөдөр улс төрийн намууд, намуудын удирдлагууд, иргэний нийгмийн байгууллагууд өнөөдөр засаглалынхаа тодорхой байдлыг бий болгооч, үндсэн хуулийг өөрчлөөч гэдэг ийм шахал шаардлагуудыг тавьж байгаа гэж ойлгож байгаа. Засаглалын хувьд одоо та яг хувь хүний хувьд альтна. За жишээлбэл одоо тэр үеийн протокол дээр инг сайхан гоо элбэгдөрч ерхийлэгч алсан за очир утгын хэмтрэл маш тодорхой баяр дарга хэмтрэл маш тодорхой байсан мэл. Энэ засаглал нэг бол ерхийлэгчийнх нэг бол парламентын гэдэг энэ засаглалаар л явах хэрэгтэй. Зөвөр та миний хувийн байр суурийг асууж байгаа бол би өнөөдрийн манай Монгол улсын газар зүйн байршил геополитикийн онцлог энэ зэргийг харгалзаж үзээд хүн ам нутаг дэвсгэр засаг захиргааны нэгжийн өнөөгийн тархсан байдал зэргийг харж үзэх юм бол гарц авахгүй бид нар сонгодог парламентын засаглал руугаа шилжих ёстой. Өөрөөр хэлбэл хоёр гүрний манад шахаж байгаа шахалт шаардлагууд энтрийг бас өөр төр шингээдэг юм одоо цохол даадаг ийм засаглал бидэнд илүү цохимжтой байхаа л гэж бодож байна. Одоо сонгодог парламентын засаглал гэвэл хувьбар арай жоохон олонх талдаа дэмжлэгтэй юм шиг л харагдаж байгаа одоогөр. За ингээд ирэхээр ч нөгөө гишүүдийн тооны асуудал яригдах нэ. Дээд доод гээд хоёр танхимтай байх тухай асуудал бас гарч ирж байна. Энэ юу нэв? Би оюутан багтаа энэ үндсүүл эрх зүй хичээл мичээл судалж байхад 1990 онд улсын багварлаас гарсан нэг юм одоо бор цаасан юм жижигхэн боршуур ит. За. Өөрөөр хэлбэл тэдэс тэдэн хүн хамтаа улсад тэдэн гишүүнтэй парламент байна. Тим засаглалтай оронд, тим одоо тим нэгдмэл улсад ийм
тэдэнд одоо тэдэнд ангимтай парламент байна. Холбооны улсад тэчнэн гишүүдээс тэчнэн гишүүдийн хооронд байна гэдэг ийм судалгаа байдгийг улсын бахурлаас хэлгэсэн. Одоо энэ манай их хурлын номын санд би хайвал байгаа бох гэж бодчих. Тэр үед яасан гэхээр бид нар чи 2 сая хүн амтай байсан. Тэгээ Кувейт мөвэт гээд манайхт их ойролцоо улсуудыг жагсааж үзэж гээд өнөөдрийн 76 гэдэг тоо гэж чинь тэр үед за 4000 хүн тутам нэг одоо төлөөл байя гэсэн ийм агуулгаар өнөөдрийн энэ парламентын гишүүдийн тоо бий болсон. Тэгээ одоо бол харьцангуй хүн амын тоо өсчлөө. Хоёрдугаар нь хитрхийн цөөхөн парламентод нэг гишүүнд ногдох эрх мэдлийн жин хэмжээ их болчиход байна. Эрх мэдлийн төвлөрөл. Тийм эрх мэдлийн төвлөрөл ихтэй болж. Тийм учраас би бол тоог тодорхой хэмжээнд өөрчлөх тий? Одоо нэмэх тал. Тийм нэмэх тал руугаа явах нь зүг баха гэж бодож байгаа. За хоёрдугаар нь яг уу хоёр тань. Дээд тоо танхим гэж яриад байгаа. Ихэвчлэн зүгээр гадны улс орнууд бол төрийн байгууламжийн хувьд холбооны улс орнуудад бол хоёр танхимтай парламент байдаг. Манайха хоёр танхимаа бас зарим нь төдийлэн ялгахгүй л яваад байна. Зарим нь одоо улсын ардын хурл, улсын бахурал мурал шиг ийм завур маур энэ биш. Энэ хоёр танхимын ерөөсө төлөв биш. Одоо энэ завур бол хойд солонгос энтер гээд цөөхөн орнуудад байгаа бах. Зүгээр хоёр танхимын гол онцлог яадаг вэ гэвэл доод танхим нь өөрөө төлөөлөгчдийн танхим байдаг. Төлөөлөгчдийн танхим нь хууль тогтоох эрх мэдлийг эдэлдэг. Дээр нь гүйцэтгэх мэдлийг бүрдүүлдэг. Аа дээд танхим нь яадаг вэ гэвэл муж улсуудын төлөөллөөр байгуулагдаж муж улсуудын одоо төлөөллөөр байгуулагдаад дээд танхимын зөвшөөрөл шаарддаг хуулиуд дээр зөвшөөрөл өгдөг. Муж улсуудын хууль тогтоох байгууллагуудад муж улсын холбооны үндсэн хуулийг давсан шинжтэй зарим одоо хууль тогтоомж гарсан тохиолдолд түүнийг нь хүчингү болгодог, хязгаарладаг, энэ эрхийг эдэлдэг. За тэгээд холбооны чуулган гэдэг имийг зарлж нөгөө ерөнхийлөгчөө томилдог гих мэд ийм л эрх мэдлүүдийг эдэлдэг. Тэгэхээр ерөнхийлөгч нь парламентаас сонгогдно гэсэн үг. Тийм, ер нь бол парламентаас сонгогддог. Энэ тогтолцоог сонгодог парламент гэж ойлгож байгаа. Ер нь бол үндсэн хууль батлах хоёр арга замыг Монгол Улсын үндсэн хуулийн 67-р зүйл заасан. Нэг нь их хурлын гишүүд 57-оос дээш саналаараа батлах нэг процесс байгаа. Нөгөөх нь үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах 3-аас дээшгүй асуудлаар ард нийтийн санал асуулгуй референдум явуулаад референдумын үр дүнг их хурл баталгаажуулах гэсэн ийм л хоёр хувилбар тавьж байгаа. Одоо манайх тэгэхээр аль хувилбарыг нь сонгох вэ? Яг одоогөр үл ийм улс төрийн шийдвэр гараагүй байгаа. За ер нь бол энэ 7 сард үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн ажил эхлэх болов уу гэсэн ийм л би одоо хүлээлттэй байна. За одоо нөгөө таны ахалтдаг олон ажлын хэсгүүдийн чинь л нэг тэ холбоотой би бас юм асуух гэж байна л дээ. Оюутлаг. За оюутлагын хувьд та сүүлд ер нь ямар шинэ мэдээ байна? Иргэд олон нийтийн зүгт бас их тийм түлхүү асуудаг асуултанд та бас тоо баримт тодорхой мэдээлэл байвал хариулт өгөөч. Энэ оюутлагын орд газар олборлох ашиглахын үйл ажиллагаа эхэлснээс хойш хугацааны Монгол улсад орсон бодит өргөж нь юу вэ? За сүүлд энэ шинжилж өөрчилж байгаа энэ гэрээ зарим одоо нөгөө Дубайч гэдэг юм нөгөө гэрээг цуцалсан энэ асуудлууд нь улсад ашигтай нь юу вэ? Аль үед хор хохиролтой нь юу ийсэн гэдэг дээр та нэг товчхон товчхон хариулт өгөөд. Тэгээ 2009 онд хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдсан. 2010 онд хувь нийлүүлэгчдийн гэрээ байгуулагдсан. 2015 онд Дубай хэлцээр буюу Далдуурхан бүтээн байгуулалтын төлөвлөгөө батлагдсан. Нэмэлт санхүүжилтийн төлөв. Тийм, нэмэлт санхүүжилтийн төлөв. Үндсэндээ гол одоо оюутлагтай холбоотой гол бидрийн одоо байгуулсан гэрээ нь бол эдгээр бичиг баримтууд. За тэгээд улсын хурлын 22 дугаар тогтоолгаараа Далдуурхан бүтээн байгуулалтын төлөвлөгөө буюу Дубай хэлцээрийг цуцлах тийм асуудлыг судалж танилцуулахыг засгийн газар дүүргэжүүлсэн. За Монголын талд ногдох 34% холбоотой өмчлөлийн асуудлыг тодорхой болгохыг бас засгийн газар даалгасан. Эрдэнэ соёотлогыг чадварчлуулахыг даалгасан. Байгаль орчин засаглалын асуудлыг одоо цэгцлэхийг бас даалгасан. За энэ дагуу хэлцээр гэж 103 дугаар тогтоол гарсан. За 103 дугаар тогтоолоор 34% үн төлбөргүй одоо ах асуудлыг хэлцээрээр хийгдсэн энэ асуудлыг баталгаажуулаа гэдэг үүргийг өгсөн. Хоёрдугаар талдуурхаага цуцлах үүрэг даалгаврыг бас өгсөн. За тэгээд дээр нь хэд хэдэн бас энэ засаглал байгаль орчинтой холбоотой ийм чиглэлүүд өгсөн байна. Тэгэхээр яг одоо тоо баримттай зүйл хэлье гэвэл нэгдүгээрт бид нэр 2021 оны 12 сарын 29-ний байдлаар
одоо манай Монголын талд ногдох 34% үүссэн өрн 2.3 тэрбум Америк долларос. За энэ өр үндсэндээ тэглэгдэж оюутлагын 34%-ийг баялаг хэзэд болох Монголын ард түмэн үн төлбөргүйгээр авсан. 6 их найд гарууд төрч. Тий. За энэс хойш. За. Оюут толгоон 66%-ийг Rio Turcos Heel гэдэг компани эзэмшдэг. Turcos Heel-ийн 51%-ийг Rio Tinto эзэмшдэг. Тэгвэл Turcos Heel-ийн 49%-ийг жижиг хувьцаа эзэмшигчтэй эзэмшдэг. Rio Tinto 49% буюу жижиг хувьцаа эзэмшигчдийнхээ хувьцааг худалдаа авах процесс яг одоо үргэлжилж байна. Зах зээлийн үнэлгээ тодорхой хэмжээнд өссөн гэдэг юм бидний ирсэн албаны мэдээллүүд байгаа. Тэгэхээр бидний 2.3 тэрбум доллар хилцээр хийснээс хойш 6 сарын хугацаанд яг мөн хов хэмжээгээр өссөн гэж ойлгож болно. 9 сард Turcos Heel-ийн жижиг хувьцаа эзэмшигчдээс Rio Tinto бүхэлд нь худалдаж авах процесс үндсэндээ дуусна. За бүхэлд нь худалдаж авахаар хэд хэдэн одоо цаашаа яриа хэлцээрүүдэд өөрчлөлтүүд орно. Энэ менежментийн зардлыг яах юм бэ? Хоёрдугаарт нь одоо төлөөлөл удирдах зөвлөлийн бүтцээ яах. Одоо эн чинь сая 9 гэхэд 6 байлаа шүү дээ, тийм ээ. 3 нь Монголынх, 6 нь Rio Turcos Heel-ийн төлөөлөлүүд байлаа. Тэгэхээр цаашид бид нар засаглалаа сайжруулах гэдэг заалтаа хэрэгжүүлэхийн тулд хараат тусууд орж ирэх хэрэгтэй. Шаардлагууд бий болно. За ингээд цаашаага яриа хэлцээрүүд үргэлжлээ явах. За оюутлагын 2021 онд 2.1 тэрбум Америк долларын бүтээгдэхүүн үйлдвэрлэж зарсан. 2023 онд далд уурхайн бүтээн байгуулалтын ажил үндсэндээ жигдрээд тогтвортой олборлолт эхлэнэ. 2025 он гэхэд оюут толгой одоогийн одоо зэлсийн үн ханшаараа 6.3 тэрбум Америк долларын бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ. 6.3 одоо өнөөдрийн ханшаар бол. Тий, өнөөдрийн ханшаар. За өнөөдрийн ханшаар 2028 он гэхэд оюут толгой 8.4 тэрбум Америк долларын бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ. Монгол улсын эдийн засаг GDP ерөөсө 10 тэрбум доллар. Тэгвэл эднийх манай одоо нийт одоо GDP-ийн бараг GDP-ийн одоогийн GDP-ийн бараг 80% дангаараа үйлдвэрлэнэ. Тэгэхээр манай GDP магадгүй 20 тэрбум Америк доллар болох ийм гэрэлт ирээдүй бидний өмнө их ойрхон байна. За яг энэ янзаараа төлөвлснөр далд уурхайн бүтээн байгуулалтын ажлууд явагдаад гүний уурхайн олборлолтууд яг юм төлөвлсөн төвшнгөөрөө яваад магадгүй тодорхой хэмжээнд одоо их өөдрөг төсөөллөөр зэсийн үнэ ханш тодорхой хэмжээнд өсөлттэй байлаа гэж үзэхэд 2022 он дотроо багтаж 30 он гарахаас өмнө бид нар ногдол ашиг хүртэх ийм бас өөдрөг хүлээлтүүд бидний өмнө байна. Дараагийн асуулт одоо яг л өрнж байгаа сэдвийн хүрээнтэл танаас асуух юм да. Одоо би бол хууль зүйн сайт дээр ярилцаж байгаа. Гэхдээ энэ асуулт болохоор зэрэг сонгоо харихын дүүргээс их хурлт сонгогдсон төлөөлөл улсын хурлын гишүүн Нямбатраас асуух гэж байна л да. Сонгоо харихын дүүрэг бол үндсэндээ нийслэлийн биш, бараг нийт монголчуудын анхаарлын дүүрэг ороод ирж байна шүү дээ. Юу болж байгааг таасаа маш сайн мэдж байгаа. Нэг имейлд орчим дүрэн жоо нөхцөл байдал, нэг баах махны асуудал. Иргэд өмнөө байгаа аягтай хоолоо айдсгүй идэж чадхаа болж эхэлж байна. Сонгоо арханд дүүргээс сонгогдсон гишүүнүүд чинь хувьд яг ажиллаж байгаа гэхээр энэ сонгоо архан дүүргийн мэрэгжлийн хяналтын байгууллага одоо нөгөө та түрүү нөгөө ингээ гуруулчин төсөлж байгаа харуултаа шүү. Зөвлөдөг хямдаг энэ тогтолцоо огт байхгүй юм шиг нөхцөл байдал дээр өнөөдөр бид нэр танилцж байна. Яагаад гэдэгт та хариулт өгвөл юу гэж хэлэх вэ? Яг би өчигдөр мэрэгжлийн хяналтын ерхий газрын дарга Васан төрчтэй уцаар холбогдсон. Уржигдөр сонгоо архан дүүргийн өчигдөр сонгоо архан дүүргийн цагдаагийн газар дээр ажилласан тэдний хийсэн шалгалт малгалтын мэдээллүүдийг ирээд сонссон. Бид нар ерөөсөө үндэсний аюулгүй байдал гэдэг их холоос хаягаад хэрэггүй. Үндэсний аюулгүй байдлыг бид нар ерөөсөө хамгийн ойр зүрийн энэ хүнсний хэрэглэнээс л эхлэх ёстой. Тэр утгаараа энэ махны үйлдвэрүүд, мах усруулах үйлдвэрүүдийн дамжлагууд нь байнга хяналтанд байдаг. Сорц хяналт шинжилгээ үнэлгээ байнга авдаг л байх ёстой. Энийг бид нар уг нөгөө зөрчлийн хуулиараа л их тодорхой болгож өгсөн шүү дээ. Тэгсэн чил дайраад л бид нар хэдэн малаа яаж гаргахаа чамаар залах уу? Бид нар хэдэн малаа нааша хот руу тээх болгондоо
одоо янз бүрийн шинжилгээ авах уу гэдгээс л бүх асуудлыг хэлсэн шүү дээ. Тэгэл нөгөө эргэцүүг өгөөсгүй үзэл маань өөрөө яг энд ирээд л одоо тэгээ хамгийн эцсийн цаг дээр ирэхээр л бүгд санд цэрэл ингээд л их зүйл болж юм л да. Тэгэхээр үйлдвэрлэлийн зориултаа мал нэтлэх гэдэг бол одоо бид нар суурин соёл иргэншилт болцсон. Гарцаа байхгүй тодорхой одоо тийм хяналтандор хийгдээд гарал үүслийн бичиг аваад лабораторийн шинжилгээ аваад дараагийн одоо тэр бөөнөрөнд төвлөрүүлж авдаг цэгтэр дараагийн хяналт очих хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бид нар том юм хүнсний аюулгүй байдлын чиглэлийн хяналт шалгалтыг нэлээд сайжруулж жинхэнэ нөгөө шалгахтаа шалгаад зөвлөгтөө зөвлөөд торгохтоо торгодог тэр тогтолцоог илүү их юм шилэн үргэлжлүүлсэн мониторинг нь том болгож дэлгэцэн дээр их урт хугацаанд хардгал болох хэрэгтэй болчтой. Тэд одоо нөгөө химийн бодисоор угаацсан ч юм уу нөгөө формалит гэдэг энэ бодисыг хэрэгэлцэн мах нь Улаанбаатар руу орж ирээгүй юм байна аа уршаа явцсан байна гэдэг зүгээр үү тэгээд экспорт унгаанаа л гэсэн үг шүү дээ. Тэ. Тэгээд эн чинь төр өөрөө ингэж хилжиж болтго юм. Тэр стандартын би одоо яг хилж мэдэхгүй болохоор мэдэхгүй байна. Тэр мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын холбогдох мэрэгжлийн за одоо бүр гой тодорхой болгоод асуучих л да. Тэгээд энэ асуудлыг бүр дуусгах гэж байна. Хяндаг шалгадаг нь шадар сайдын эрх мэдлийн хүрээний асуудал байжээ. Хариуцлага тооцох асуудал дээр нь танд ямар байр суурь байгаа юм бэ гэдэгт би хариулт авах гэсэн юм л. Мэрэгжлийн хяналтын байгууллаас мэрэгжлийн хяналтын байгууллаас манай тариалуулаад энийг үргэлжлүү шалгаач гэдэг прокурорын зөвшөөрөлтөд ирж байгаа тохиолдолд цагдаагийн байгууллаа үргэлжлүү шалганаа. Сая цагдаагийн байгууллагын удирдлагууд бас яг энэ чиглэлээр хэвэлд мэдээ өгөл. Өөрөөр хэлбэл цагдаагийн байгууллага мэрэгжлийн хяналтын шалгалтыг хийж явах явцад шууд татаж аваад шалгах эрх байхгүй. Харьяалал нь прокурорын байгууллага цагдаагийн байгууллага руу өнөөдөр одоо ингээд дүн гаргаж шилжүүлэх байх. Энийг үргэлжлүүлээ цагдаагийн байгууллага шалганаа л гэсэн. За баярлалаа. За тэгэд та бүхээр бас нэлээд өргөн сэдвийн хүрээнд бас нэлээд урт хугацаанд ярилцлаа. Ард ирэх нэвтрүүлгийн эндэрт бас бидний урилгыг хүлээж авчирсанд баярлалаа. Нэвтрүүлгээ бид нэр бас ард ирэх гэд нэрлэлсэн байгаа. Иргэд олон нийтэд тэр мэдэх хэрэгийг нь төлөөллийн хүнээс нь шууд асууж хүргье л гэсэн ийм байр суурь төлөвлөгөө зорилготой явж байгаа контент дөрөвт зочин та байлаа. За үзэгчдийн манай хувьд ч гэсэн бас эргэлзээтэй байсан одоо юу гэдэг нөгөө нийгмийн мессежээр их сурулж болгоод авцсан байсан олон асуудал албан байдлаар бас цэг атгаж ойлгогдсон гэж итгэж байна. Таны ажилд амжилт хүсье. За үзэгчдээ ард ирэх сурал контент өнөөдрийн дугаарыг энд хүргээд өндөрлж байна. Бид энэ өдөр Улсын хурлын гишүүн хуульцуу татаад үргийн сайт Нямбаатартай ярилцлаа. Анхдугаар үндсэн хуулиас эхлээд арчилсан үндсэн хуульд төрийн бүх эрх мэдэл ард түмнээс их сурулжтай болохыг хунхлан зарлаад жинхэнэ ардын эрчлөлд нийтээр итгэхээр хуульчилсан бүхдээ хууль сурталчлах хамтран хэрэгжүүлэх ардын эрх нэвтрүүлгийг та бүхэндээ танилцуулж байна.